Одоо ярих жоохос ичмээр юм аа гэдэг. 11 дэх хорооллоор соёлоо нөгөө Баян Монгол танаа гэрлүү ингээ талхдаг байсан шүү дээ. 10 жил дөө. 10 жилдээ. Буянгийн замаар яваа. Буянгийн замаар замдаа ерөөс ус мус жуухгүй, юу ч уухгүй, идэж Юм яриад уухгүй. явдаг. Юм яриад тийм. Тэгэд гэрчин чамаг хүргэж өгчөөд буцаад явхдаа тэр буянгийн замын тэнд тийм дэлгүүр өгдөг байсан. Пиршги мишги зардаг байсан. Тинчээс би ганцаараа хоол авч иддэг байсан шүү дээ. Хоолоо. Тий. Пиршги мишги ороо мог мороо мог. Өлсөөд үү. Өлсөөд. Тэгээд яга хамт явж байхдаа авдаггүй байсан юм. Замдаа хоёлаа юм мэдхүү мэдхүү идэж чи асуугаагүй те. Тэгээд яга хоёлаа чи асуудаг л та ундаа мундаа гэд. Гэтэ ерөөсөө юм идэж явж байгаагүй чи. Яга тэгж асуудаг юм. Мэдхгүй одоо тэгэд өөрөө идмээрсэн. Чамаг тэнчэнээс ороомг идэхгүй гэж бодсон юм уу? Итгэл байсан баг та. Тэгэл гэтээ бүр ингэж чамаг бүр хурдан хүргэж өгч тэр ороомг өгөөгүй. Йоо цааш гай. Чамаг хүргэж өгөх биш тэнчэнээс ороомг идэх зорилготой юу? Ингээл ер нь хамт ингээл амьдарч эхэлсэн штэ. За. Би амар ингээл гэрээ зэгтээ болох гал хувцас нар ингээл угаагаал нэг дэргээл ер нь гэрээ юмнууд ингээ хийж эхэлсэн дээ. За. Тэгээд чиний нөгөө юм одоо саарл өмд мөчний ер нь цагаан хувцас нарыг чинь бүр амар ингээл лаг өнгө оруулна гэж бодоод. Аа. Тэгээд близнат доосон дугаасан. За. Чи тэр үед бүр амар олон юм саарл өмдтэй байсан да. Тийм. Тэг нэг- Nike-ийн. За. Нэг л цөөрөөд байсан нэг санаж байна уу? Тэгээ нэг өмд нь близнат ингээ бүр цайраад яг тэр нөгөө ар хэсгээр амар том цайрч харна би нуугаад. Түлэгдээд үү? Яана. Хаа, тийм биш. Тэр энэ балкон молкор чинам минам дээр байгаад байгаа гэж бодсон шүү дээ. Үгүй юм уу? Нэр жирэмсэн байсан шүү дээ. За. Чи 0 орчоод 0-ын ерөөсө хаалга онгойлгодгүй. Тэг би шээх гээд. Тэг би шээлээгүй хайраа гэсэн чинь чи байж л да би усанд орж ийн. Гэхдээ би гээ сажуугаарч ороо шээж л да гэсэн. Орой юу? Өглөө юу? Орой юм уу гэх юм уу мэдэхгүй. Тэгээд үгүй би аль гэс шээлээ гэдгсэн чинь чи өө амар ядраатай ингээ ууралж уснаас гарч ирсэн хаалга онгойлгоод тэгээ харин 0 шээсэн бохгүй юу. Тэгээ хальт ингээ тэгээд ингээ сэрээд Юу гэж байгаа вэ? Хоёлаа ингэ нөө саарл хэрэг таахад чи нэг санаж гин үү гараж дотор уртлынх нь яг нэг юм шар өнгөтэй юм болцоо. Тэгээ энэ яазан ингээ би мэдэхгүй гэв. тий Тэрийг чи би нөгөө шар боржоор мөрөгцөн юм уу? мөргөөгүй зүгээр гавж өргөсөн. Тийм шүү дээ. Харин яг тэр асууж ирсэн шүү дээ. Тэр тухай зүгээр хилчихгүй байсан хайр та. Мэдгүй. Би ер нь ингээ амар машина нэг амар гоё зэрхэн унд шүү дээ. Тэр чигээрээ чам. Тэрээр унах гэсэн юм уу? Тэрээр унах байсан байхгүй юу? Аа би яг Гэтэ тэр чинь жоохон будаг ороод би барыг чам анзаарахгүй байх таа гэд. Тэгсэн чи чи амар ядаргаатай. Хүү энэ яац ингэ тайрч ирж хараа тэр чинь бүр доор штэ ингэ тонгоож ирж хараа. чи тэгстэй амар мэдгүй зайлаа хурдан суум. Өөр нууц гэдэг чи одоо тэгээд Гэтэ ер нь хоёлаа чи ингээд юу ч болсон би бинээ ер нь хамаг юмаа би биндээ ярьчихдээ штэ. Харин тэр нэг олон жил хамт байсан болохоор одоо шууд нөгөө хүн муулсан чи шууд хамт нэлээ муулцдаг болохоор нууцах юм байхгүй. Дангаар бүргээр ер нь өмнө нь гарч исэн юм уу? Үгүй бах тий. Яг ийм бил авдаг бил идэж үзэж байгаагүй. Яг ийм дотроо ийм ийм соустай, дээрээс нь ийм том, тэгээд ийм чихэрлэг соустай харан ногоотой би Талхан амар гоё царайлаг юм тий. Талхан амар гоё царайлаг юм. Зөөлөн хөвсөйсөн. Тэгээд энэ удаагийн бичлэгийг үзсэн маш их баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Баяртай. Гэтэ нангаар бүргэрийг би бол барахгүй юм байна. Мэн чин барна.